Ja, inni endur mér stæmri tsugu. Nga stæmri tsugu einn bísa. Zavtju ít hachit gæm búr. Энэ аккаунтаа хөгжүүлээд яв гэсэн бодол байгаа юу? Хөгжүүлэх гэдэг нь өгсөв үү? Хөгжцсөн шүү дээ шүү. Минерээ тоглох тогтно гэсэн үг юм аа. Тэ нэг амар одоо нэг rank хөгж мөж тоглохо болцсон шүү дээ. Одоо амар чруу мейнерэ тоглолоо авчиргу ТИ дорол мейжер тэмцээнд явах ш тэ. Seconds remain. Your team must pick. It is your turn to pick. Ten seconds remain. Five seconds remain. What's that? Мөн ч нэрэ хаскер маскер яриад лөө. Нэг хаскер тоглолч таа. Нэг жил боддог таа. Тоосаа ямар. Амьдтан болоо л. Бэк хөөгөөд амар чиргүү хуй байгаад. Тэгэл явах гэдгийл. Хүмүүс тэгжлээ орж ирээл уурлаад дормжлох нь дормжилчлээ гэдэг юм. Шрэйм бүдэн гэсэн пачилира. Тоганэдэн чироку. Prepare for battle. Агьяри. Мөстө үзээр. Цаажрахгүй юм, ажирахгүй энэ төр энэ төр гэсэн мэрэс. Оо, баярлалаа бро. Nice rampage. 10k, let's go. Ойш. Тэгээд мэдгүй нэг одоо мууду пачирида. Тэгэхээр би залхуудаал тэгж боддог л ахalta. Залхууч гэжтэй нэг тийм амар хичээл зүтгэл гарахгүй байгаа болохоор тэгж байгаа ахalta. Тэр нь тийм сайжраад яг яах юм. Тэ. Тэр нь дотаг ерөнхий нэг суур фундаментал юмнуудыг мэддэг болсон. Тэгэл одоо тэгэл ерөнхий нэг иймэрхүү л сонирхол болгож тоглолоо. Ер нь бол цааш та ой
бас каст хий гэсэн бодлол бас байдаг. Ерөнхий. Миний кастэнд ер нь хэрэг хүн дуртай байдаг юм бол та нэг сайн мэддэггүй. Ах бол нава гэдэг каст миний кастыг бас амар их хүн үздэл байсан да. Өдөр боломжоороо дэнэ шийлээ. Nice ramp биш. Баярлалаа bro. I'll put on a gun.